Миний үзүүлсэн нөгөө Harbor City гээд Хонконгийн ийм төв, аягүй гоё худалдааны төв байгаа. Орохгүй шүү дээ. Ийшээ ус руу орж болохгүй шүү дээ. Тэрүүний дөрвөн давхарт аягүй гоё ийм ocean view байд юм байна. Тэгэхээр хамтдаа гоё далай харцгаая. Ямар гоё харагдаж байгаа сте. За, та нар маань Хонконгод ирэх юм бол энэ Harbor City гэдэг те, би нөм монголчлоод Harbor хот гэдэг байгаа шүү дээ. Ийшээгээ ирж заавал ороорой гэж ер нь бол зөвлөмөр байна. Тэгээ яагаад тэгэхээр гоё энд ч бас ийм нөө нэг garden view-тэй ийм гоё юунууд байд юм байна. Lounge-ууд бас байд юм байна. Тэгээ энэгээр кофе тэгэл одоо нөө нэг уух юм аваад хүмүүс энэгээр ингээд гоё салхилаад байж идэм байна. Тэгэхээр энэ худалдааны төв өөр ийм том орохгүй шүү дээ, миний охин ус руу орохгүй. За, ийм байна. Тэгэхээр аягүй гоё view-тэй. Тэгэхээр бас гоё сар хараад, далай хараад. За, тэрүүгээр бас усан онгоцууд явж гин. Энэ жижиг усан онгоцны аяллуудыг авч болдгоо шүү. Жижиг жижиг нэлээд том л доо, эндээс жижиг харагдаад байна. Яаж авахыг нь сурах сонирхолтой хүмүүсээ суръя гэд бичиж бас болно шүү. Тийшээгээ бүр ингээд бас урт ийм гүүр шиг тэрүүгээр бас очиж болж гин. Тэгэхээр бас далай хармаар байгаа хүмүүс байх юм бол эндээс их гоё харагддаг юм байна. Эндээ ийм том машины зогсоолтой юм байна. Далайн эрэг дээр байгаа учраас хүйтэн байгаад байгаа. Тэгээд заавал ийм цамцныхаа гадуур нэг ийм жакет өгдөн шүү дээ. Тэгээ ийм юм аваад үр өвчнөдөө хийчихэж байгаараа. Тэгээ орой болохоор daarаад идэг учраас ер нь өмсөөд гаргаад ирэхэд хөнгөн, тэгээд аягүй амар байдаг. Би нээрээ аймар гоё хүмсэгний харандаа олсон. Тэгээд энэ нь болохоор аягүй сонин мини сод байсан. Аймар гоё хүмсэг тод гардаг юм байлээ. Та нар сонирхох юм бол би зургийг харуулж болно шүү. Надаас бүр аягүй олон нөө нэг гişүүд duty free-гээс үнэртэй ус авчирч өгч болохгүй гэдсэн. Тэгээд нөгөө ачаанд жижигхэн чемодантай явж байгаа учраас худлаа байгаад байгаа маа. Тэгээд хэрвээ хүсвэл энэ ч бас нөгөө нэг Jimmy Choo-гийн дэлгүүр байлээ. Тэгээд би бол үнэртэй ус байгаа байх гэж найдаж байна. Тэгээд энэ чинь угаасаа нөгөө нэг аягүй их Jimmy Choo-гийн үнэртэй ус захисан хүмүүс байгаа. Оо, тэнд байна штэ. За, тэгэхээр Jimmy Choo-гийн дэлгүүрээр зочилцгооё. Hello, where is the fragrance? I need fragrance. Fragrance. Fragrance, yes. Wait a moment. What are you looking for? The perfume. Oh, perfume. Perfume. Where is this? perfume. За, ямар ч үнэртэй ус. No. Доошоогоо явах байсан. Okay. 小姐房嘅波鞋款咧，定還是 Do you speak English? Oh, sorry, are you looking for sneakers? Platform sneakers? No, perfume. Ah, here. Аа, за, энүүгээр байж байна. Аа, I'm looking for my perfume. mother. Ah. Yeah. Do you want some idea? Oh, Any you idea? like the smell is flower or Oh, no, juicy. Juicy. Fruit. Like fruit. Fruit. Oh, yes, yeah. yes. Very sweety, Let me yeah. introduce this one. За, ямар ч нэг үнэртэй ус үзэж байна. Тэгээд манай ээж бас асуугаад байсан. Okay. This the taste like the peach.